9 одод ноёрхогч биеийн урлаг. 1-р бүлэг. Эмийн дээд эрхшээгчийн дурсамж. Би хинбэ? Би Лунгчэн. Би бол 9 тэнгэрийн бардам хосгүй эмийн дээд эрхшээгч Лунгчэн үү? Эсвэл би хүн бүрт мэхлүүлж дээрлэхүүлдэг бясалгал хийх чадваргүй арчаагүй хог шаар Лунгчэн үү? Түүний ухаан санаа замбраагүй эргэлдэж нэгэн зэрэг бүх биеэр нь хүчтэй өвдөлт мэдрэгдэв. Лунгчэн толгой доторх эмх замбраагүй бодлуудаа зогсоож чадахгүй байсан бөгөөд тарчлан ёолов. Чинээр чи эцэст нь сэрвүү? Бурхан минь, ээж нь чамд маш их санаа зовлоо. Чи өөрийгөө хичнээн хүчтэй гэж гайхуулахыг хүссэн ч яагаад заавал тэр хүмүүстэй тулалдаж байгаа юм бэ? Лунгчэний чихэнд нэгэн ээлдэг зөөлөн дуу сонсогдов. Тэр дуу баяр баясгалан тайвширлаар дүүрэн байсан ч төгсгөл хэсэгтээ сэтгэл нь хөдөлж хоолойн зангирч байв. Лунгчэн нүдээ айжмаар нэв. Түүний бүрлдсэн хараа баг багаар тодорч өмнө нь нэгэн эмэгтэйн царай үзэгдэв. Тэр эмэгтэй 30-аад орчим настай, туйлын үсгэлэнтэй харагдах боловч түүний нүдний болонд залуу насанд нь тохиргооргүй гүн үчлээсүүд суужээ. Яг одоо энэ эмэгтэй Лунгчэнийг хайраар дүүрэн нүдээр нулимс туслуулан харж байсан нь Лунгчэний зүрхэнд дулаахан мэдрэмж төрүүлв. Хүү минь, чи ээжигээ өгтөл нь айлгалаа. Эмэгтэйг ийн хэлэхэд нүд нь улам улайж, нулимс нь хацрыг нь даган урсав. Ээжээ? Лунгчэн энэ танил атлаа танихгүй царай руу харав. Тэрээр эргэлзэнгүйгээр энэ ганц үгийг хэлэхэд царай нь төөрөлдсөн байдалтай байлаа. Хүү минь, ээжигээ битгий айлгаач, чи намайг танихгүй байгаа юм уу? Эмэгтэйн царай тэр даруй айн сандарсан шинжтэй болов. Энэ мөчид эмэгтэйн хажууд нэгэн өндөр настай эрэгтэй хурж ирэв. Тэрээр Лунгчэнийг шалгаж үзээд ийн хэлв. Хатагтай Лунгчэн толгойн ар хэсэгтээ хүчтэй цохилт авсан тул ой санамжаа сэргээхэд баг зэрэг хугацаа орох байх. Хит их бүү санаа зов. Би саяхан залуу эзэнд баг зэрэг эм өгсөн. Эмийн инээрэг хараахан бүрэн уусаагүй байгаа тул залуу эзнийг дахиад хэсэг амраа. Хатагтай Лун санаа зовнингуй Лунгчэн рүү харав. Тэрээр дуртай дургүй толгой дохин өндөр настай эрэгтэйг даган өрөөнөөс гарав. Лунгчэн тэр өндөр настныг холдохдоо эмэгтэйд зөөлөн зөвлөхийг сонсов. Хатагтай Лун, залуу эзэн Лун амьд минд буцаж ирсэн нь аль хэдийн хязгааргүй аз завшаан юм. Хит их битгий шахаарай. Хатагтай Лун чичирсэн хоолоогоор хариулв. Эми мастрын хэлж байгаа нь миний хүү. Эми мастер хэмээн дуудагдсан өндөр настан санаа алдан. Залуу эзний тархины ар хэсэг хүчтэй цохилт авсан. Үннийг хэлэхэд сэрч чадсан нь аль хэдийн туйлын аз. Гэхдээ үр дагавар нь маш хүнд байх болно. Ийм нөхцөлд ой санамжаа алдах бүрэн боломжтой. Тэр хоёр хүн аажмаар улам холдон алхсан тул Лунгчэн цаашид тод сонсож чадхаа болив. Гэвч түүнд хатагтай Лунгийн мэгшин уйлах чимээ бүдэгхэн сонсогдсоор байв. Лунгчэн таад руу гөлрөн хэвтэгтэй биеийнхээ бүх хэсэгт ялангуяа дагз нь хавдаж лугшин өвдөж байгааг мэдрэв. Яг юу болоод өнгөрвөө? Би бол Лунгчэн. Хатагтай Лун бол миний төрсөн их. Яагаад надад ийм танихгүй мэдрэмж төрөөд байна вэ? Мөн энэ бүх төөрөлдсөн дурсамжууд хаанаас ирэв? Надад нэг бол бардам туйлын хүчирхэг хүн гэсэн дурсамж байна. Гэтэл нэгэн зэрэг үргэлж дээрлэхүүлж шулуулдаг гашуун хувь тавилантай хог шаар гэсэн дурсамж байна. Эмийн дээд эрхшээгч Лунгчэн үү? Хог шаар Лунгчэн үү? Аль нь жинхэнэ би юм бэ? Би эмийн дээд эрхшээгчийн хойд дүр юм болов? Эсвэл би эмийн дээд эрхшээгчийн сүнс болон сул дорой нэгний нэгдэл үү? Лунгчэний толгой эцэс төгсгөлгүй асуултаар дүүрв. Ямар ч байсан хамаагүй. Би бол Лунгчэн. Би эмийн дээд эрхшээгч Лунгчэн байна уу? Эсвэл арчаагүй тахир дутуу Лунгчэн байна уу? Одоо энэ нь юу ч гэсэн үг биш. Хамгийн гол нь би амьд байна. Надад хоёр өөр дурсамж холилдсон байна. Би ийм галзуу асуудлыг яаж засах вэ? Үүний оронд одоо миний хийх ёстой зүйл бол аль болох хурдан эдгэрэх явдал юм. Тэрээр өөрийн биеийн одоогийн байдлыг шинжвэл олон газар гэмтэл байгааг олж мэдэв. 3 хавирга нь хугарч, нэг гар нь 2 газараа хугарсан. Хамгийн хүнд нь тархины ар хэсэг нь гэмтэж, хуйхных нь нилээд хэсэг дотогшоо цөмөрсөн байв. Тэрээр гарцаагүй маш харгис халдлагын золиос болжээ. Хөөх, би энерги хоримтлуулж чадахгүй байгаа ч сүнсний хүч минь маш хүчрэхэг харагдаж байна. Би өөрийн биеэс 30 метрийн радиус доторх бүх зүйлийг мэдэрч чадаж байна. Лунгчэн маш их баярлав.
Түүний холилдсон дурсамжаар бол сүнсний хүч нь ялангуяа эм найруулагчдад үнэлж баршгүй зүйл байсан юм. Ашиг, маш их ашиг. Тэр эмийн дээд эрхшээгчийн хойд дүр байсан ч эсвэл түүний сүнс зүгээр л эмийн дээд эрхшээгчийн дурсамжийг агуулсан байсан ч одоогийн тэрээр маш их ашиг хүртжээ. Эмийн дээд эрхшээгч аль хэдийн бүтэн амьдралыг туулсан бөгөөд одоо тэр нь түүнд юр бусын хүчирхэг сүнстэй болох боломжийг олгосон юм. Энэ ямар гайхалтай зүйл вэ? Гэвч тэр биеэ анхааралтай шалгаж үзэхэд царай нь хувирв. Миний сүнсний үндэс авагдсан байна. Миний хэвлийн сүнсний яс бас нэг хэсэг нь дутуу ухаад авчихсан юм шиг байна. Мөн миний зүрх нүхтэй байна уу? Хин ийм харгас байж миний сүнсний үндэс, сүнсний яс, сүнсний цусыг авдаг байна. Би яагаад бясалгал хийж чадахгүй байсны учир энэ байж. Лонгчен туйлын ихээр хилэгнэв. Түүний одоогийн сүнсний хүч хуучин байснаас нь хамаагүй хүчтэй байв. Тэр яагаад бясалгал хийж чадахгүй хогшаар байсны нууцыг олж мэтгэд энэ хүч нь хангалттай байлаа. Сүнсний үндэс нь дантианд байрладаг. Энэ нь бүх бясалгагчдын суурь юм. Сүнсний үндэсгүйгээр тэнгэр газрын сүнслэг энергийг мэдрэх, тэр тусмаа бясалгалд зориулж шингээх арга байхгүй. Сүнсний цус бол хүмүүсийн төрөлхийн авьяас болон төрдөг зүйл юм. Хэдийгээр үндсэндээ бүх хүн үүнтэй төрдөгч, бясалгагчдын ихэнх нь үүний талаар юу ч мэддэггүй. Сүнсний яс нь хүний хэвлийн хонхорхойд байрладаг бөгөөд баг зэрэг товоож харагддаг. Энгийн хүмүүст сүнсний яс байдаггүй. Бясалгагчдын дунд ч гэсэн магадгүй 10,000-ад ганцхан хүнд байдаг бөгөөд энэ нь тэднийг суу тухаантан гэж тэмдэглэдэг. Гэвч Лонгчены сүнсний яс илт нэг хэсэг нь дутуу, хэн нэгэн ухаж авсан тодорхой мөр үлдсэн байв. Түүний царай туйлын муухай болов. Хэрв түүний дурсамжууд бүгд холилдоогүй байсан бол үүнийг хэн хийснийг тэр яаж мартах билээ? Хэдийгээр эдгээр гурван зүйл түүнд үнэтэй байсан ч түүний биеэс гарсны дараа ямар ч хэрэгцээгүй болох байсан. Хэрв тэд үүнийг хорлохыг хүссэн юм бол яагаад ийм хатуу арга хэрэглэх ёстой гэж? Энэ арга нь түүнийг үхснээс 7 дор амьдрахад хүргэх байсан юм. Гисэн хэдий ч уур хилэн зөвхөн уур хилэнгэл дагуулна. Тэр нэгэнд эдгээр зүйлээ алдсан тул уурлах нь ямар ч ашиггүй байлаа. Үүнийг хэн хийснийг намайг битгий олж мэдээсэй гэж залбираарай. Лонгчен уурандаа шүдэ хаврав. Энэ бол түүний хувьд маш том цохилт байлаа. Сүнсний ястай байсан бол тэр тэнэг байсан ч туйлын суу тухаантан байх байсан юм. Гэвч одоо ямар нэгэн өөдгүй новш түүнийг бясалгал хийх чадваргүй хэрэгцээгүй хүн болгож хүн бүрт доромжлуулж дор зүзэгсэхэд хүргэжээ. Лонгченийг уурандаа дэлбэрэх гэж байтал өрөөний хаалга зөөлөн нэгдэж 13 орчим настай үзэсгэлэнтэй охин орж ирэв. Энэ бол Баоэр хэмээх Лонгчений шивгчэн байлаа. Залуу эзэн, эмээ уух цаг боллоо. Эм? Ямар юм бэ? Лонгчен хамар нь баг зэрэг сортолцсон асуув. Энэ бол хатагтай лунгийн маш их үнээр авсан зүйл. Энэ бол залуу эзний шархыг хурдан идгээх барсын ясны үрэл юм гэж Баоэр хариулв. Тэрээр гартаа барьсан жижиг гоёмсог хайрцгийг нээж доторх эмийн үрлийг харуулв. Энэ эмийн үрэл их мастер Юнцигээс ирсэн гэсэн. Эмийн хүч нь маш хүчтэй. Тэр зүйлийг хараад Лонгчений царай баг зэрэг хачирхалтай болов. Ийм тоглоом шиг зүйлийг эм гэж нэрлэж болох уу? Хэлбэр нь маш жигд бус, махны бөөрөн цэг шиг харагдана. Хэлбэрийн талаар ярихаа болий гэхэд өнгөн тас хар, гэлбааны уул мөр чалга. Хэрв түүнээс маш сул эмийн анхлан үнэр гарахгүй байсан бол Лонгчен үүнийг хоньны хоргол байна гэж сэжиглэх байлаа. Гартаа байгаа зүйлийг удаан хугацаанд ширтсэний эцэст Лонгчен эцэст нь санаа алдав. Эмийн үрлийн огт чанарын 80% алдсан хүнийг бас их мастер гэж нэрлэж болох уу? Лонгчен хүн яаж ийм зөөлөн нялцгай зүйл хийж чаддаг байна гэж гайхав. Эмийн үрлийг 5 зэрэгт хувааж болно. Доод зэрэглэл, дунд зэрэглэл, дээд зэрэглэл, онцгой чанартай мөн хосгүй зэрэглэл. Харин түүний гарт байгаа үрэл нь эдгээр 5 зэрэглэлийн алинд нь ч тооцогдохооргүй байв. Лонгчен энэ бол зүгээр л согогтой бараа гэдгийг гэнэт ойлгов. Энэ бол хог үрэл байлаа. Ер нь ийм найруулагчид үйлчлүүлэгчдээ алдахгүй тулд ийм төрлийн эмийн үрлийг хизээч зардаггүй. Ихэнхдээ тэдгэрийг эмийн шингэн болгож хувиргах эсвэл зүгээр л хайдаг. Залуу эзэн битгий гөлрөөд бай. Хатагтай лун энэ үнэтэй үрлийг авахын тулд өөрийн үнэт идэллээ зарчихсан. Та хурдан уух хэрэгтэй гэж Баоэр яаруулав. Лонгчений зүрх баг зэрэг өвдөв. Түүний ээжийн талаарх төсөөлөл нь түүнийг маш их хайрладаг, хайранд живүүлдэг хүн байлаа. Тэр нь ээж нь түүний ямар ч хүсэлтийг хизээч няцаадаггүй хэмжээнд хүрсэн байв. Түүний ээж түүний төлөө бүхнийг хийсэн.
Тэр түүнийг залуу байхдаа төрүүлсэн. Өсөж торнохдоо үнэхэрийн гоо үсгэлэнтэй байсан ч одоо дөнгөж 30 гаруйхан настай атлаа түүний нүднийх нь болонд үрчлээ тогтжээ. Тэрхүү гүн үрчлээсийг хараад Лунгчэн түүнийг өөрийнх нь төлөө хитрхи их золиос гаргасныг мэдэж байв. Гартаа байгаа эмийн үрлийг харахад энэ нь согогтой бараа байсан ч ядаж доторх эмийн найрлага нь муугүй байв. Бохирдол нь 80%-аас илүү хувийг эзэлж байсан ч түүний шарахыг эдгээхэд ямар ч асуудалгүй байлаа. Эмийн үрлийг уусны дараа Лунгчэн эмийн хүчийг шингээхийн тулд бясалгал ашиглах аргагүй байсан ч өөрийн гайхалтай сүнсний хүчийг ашиглан эмийн энергийг шарах руугаа чиглүүлж чадсан нь түүнийг маш хурдан эдгэрэх боломжийг олгосон юм. 2 дахь өдөр Лунгчэн нүдээ аажмаар нэв. Тэрээр булчингаа хөдөлгөхдөө нүүрэндээ инээмсэглэл тодруулж байв. Гайхалтай. Хэдийгээр тэр юм нилээд муу байсан ч эмийн найрлага нь өөрөө өндөр чанартай байж дагдснаас минь бусад шархны ихэнх нь аль хэдийн эдгэрсэн байна. Үлдсэн энергийн хэмжээ намайг бүрэн эдгээхэд хангалттай. Тэрээр толь руу аажмаар алхав. Толинд тусах өөрийнхөө дүрийг харахад сэлэн мэт хөмсөгтэй, тод нүдтэй, ер бусын царайлаг залуу харагдав. Лунгчэн гүнзгий амсгаа авав. Өнөөдрөөс эхлэн би Лунгчэн, өмнөх Лунгчэн байхаа болно. Би бусдаас дээгүүр мандах болно. Би энэ баг зэрэг сул хിവэр байсан ч алхахад ямар ч асуудалгүй болжээ. Лунгчэн өрөөнөөс гарахад нар аль хэдийн зүүн зүгт мандсан байв. 1 цаг орчим гүн бодолд автсны эцэст тэрээр Баоэрийг дуудаж олох ёстой эмийн найрлагын жагсаалтыг өгөв. Гэвч Баоэрийн царай баг зэрэг эвгүй болов. Лунгчэн юу болсныг гайхаж байгаад одоогийн Лун гэр бүл мөнгөөр маш их гачигдаж байгааг Баоэрт зээл авах арга байхгүйг хурдан саналаа. Үгүй бол түүний ээж өөрийн үнэт идэл, өөрийн маш үнэтэй инженийнхээ хэсгийг зарах шаардлагагүй байх байсан. Одоогийн Лун гэр бүл аль хэдийн маш хүнд байдалд орсон байв. Халаасаа тэмтэрч үзээд тэр 80 гаруй мөнгөн зоос оллоо. Энэ нь тийм ч их биш байсан ч түүний жагсаалтанд байгаа эмийн найрлагыг худалдаж авахд хангалттай байв. Баоэр хичээнгүйлэн ажиллаж 2 цагч хүрэхгүй хугацаанд эмийн найрлагыг худалдаж авч чадав. Лунгчэн тэр даруй тэдгэрийг хэмжиж өөрөөр хэсгүүдэд хуваагаад том аяганд буцалгаж эхлэв. 6 цагийн дараа маш өтгөн эмийн шингэнээс эмийн анхлын үнэр гарч байлаа. Лунгчэн аягтай хямдхан эмийн шингэн рүү харахад нүүрэнд нь инээмсэглэл тодров. Би Лунгчэн. Энэ нэг аяга эмийн шингэнээс эхлээд бусдаас дээгүүр мандах болно. 2 дугаар бүлэг. Өөдгүй шар. Эмийн шингэн хотоодонд нь ормогц Лунгчэн яаран сүнсний хүчээ ашиглан эмийн энергийг бүх биеэрээ дамжуулж яс руугаа шингээж эхлэв. Ердийн тулаанчид эмийн энергийг шингээхийн тулд эхлээд дантяандаа хуримтлуулж дараа нь биеэрээ тараадаг. Гэвч Лунгчэнд сүнсний үндэс байхгүй тул түүний дантяан ховхоосон бөгөөд энерги хадгалах ямар ч боломжгүй байлаа. Түүний хийж чадах цорын ганц зүйл бол эмийн энергийг эс бүртээ тараах явдал байв. Хэдийгээр энэ шингэн нь зөвхөн жирийн эмийн ургамлаас бүрдсэн байсан ч Лунгчэний найрлага тунгийн ачаар гайхмаар үр дүн үзүүлж байлаа. Эмийн энерги биеэр нь хүчтэй давалгаалахад тоолж баршгүй олон нүх сүвүүд нээгдэв. Эс бүр нь өлсгөлэн байсан мэт тэнгэр газрын сүнслэг энергийг галзуу мэт сорж эхлэв. Лунгчэний бие дотор бүхчим дэлбэрэлт болох шиг болов. Түүний битүүрсэн байсан сувгууд бүгд хүчээр нээгдэж Лунгчэн өөрийн ирэхгүй яолон дуалдав. Бусад хүмүүс бясалгал хийхдээ дантяандах хийгээ ашиглан сувгуудаа алхамаар ямар ч өвдөлтгүйгээр нээдэг. Гэвч Лунгчэн тэгж чадахгүй. Тэр зөвхөн гадны энергийн их үүсвэрийг ашиглаж байлаа. Энэ энерги нь далайн ус гол руу цутгаж байгаа мэт байв. Түүний ширүүн догшин шинж чанарыг хүн болгон тэсвэрлэж чадахгүй. Энэ өвдөлтийг заавал санаж явах болно. Лунгчэн шүдээ хаврав. Хэрв ямар нэгэн хорон санаатай хүн түүний сүнсний үндсийг хулгайлаагүй байсан бол тэр яаж ийм галзуу аргыг сонгоход хүрэх билээ? Бам бам бам. Түүний сувгууд нэг нэгээрээ нээгдэх үед биеэс нь битүү дэлбэрэх чимээд сураацаар байв. Сувг нээгдэх бүрт хүчтэй өвдөлт биеийг нь тарчлааж байлаа. Бүх сувгууд нь эцэст нь нээгдэхэд Лунгчэн ухаан алдах төхөв. Тэрээр аажмаар тэнхэрхийн тулд бүтэн 2 цаг амрах шаардлагатай болжээ. Өвдөлт намтсны дараа Лунгчэн хөлийн хуруунаас толгой хүртэлх бүх нүх сүв нээгдсэнийг мэдрэв. Амьсгалах бүртээ тэрээр тэнгэр газрын сүнслэг энергийг шингээж байлаа. Гайхалтай. Сувгууд минь нээгдсэн болохоор би эцэст нь бясалгал хийж чадхаар боллоо. Лунгчэн биеийнхээ байдлыг шинжив. Сувгууд нь нээгдснээр тэрээр нүх сүвээрээ дамжуулан ертөнцийн сүнслэг энергийг шингээж биеэ хүчрхэгжүүлэх боломжтой болжээ.
Үнэн дээр сувгууд нь дөнгөж нээгдсэн ч энэ ганц өөрчлөлт түүний биеийг хүч чадлаар дүүргэсэн байв. Тэрээр агаарт цохилт өгөхөд эсгэрэг салхины чимээ Лонгченийг инээмсэглэхэд хүргэв. Тэр өвдөлтийг зүгээр нэг тэсвэрлээгүй байжээ. Жирийн бясалгагчид эхлээд хий урсгалыг мэдрэх түвшинд хүрэх ёстой. Зөвхөн хий урсгалыг мэдэрч чадсан тохиолдолд тэд хий хуримтлуулах шатанд ордог. Гэвч Лонгчен өөр замыг сонгосон. Тэрээр эмийн энергийг ашиглан тэнгэр газрын сүнслэг хийн урсгалтай өөрийгөө хүчээр холбосноор сувгуудаа бүрэн нээж чадсан бөгөөд энэ нь ганцхан алхмаар хий хуримтлуулах шатанд орсонтой тэнцвүүц байв. Гэхдээ түүнийг хий хуримтлуулах шатанд үнэхээр орсон гэж хэлж болохгүй. Хэдийгээр түүний бие тэр түвшинд хүртэл хүчрхэгдсэн ч энэ шатанд Дантиан дотор хийн урсгалыг хуйларсан хэлбэрээр хуримтлуулахыг шаарддаг. Дантиангүйгээр тэрээр жинхэнэ хий хуримтлуулах шатны бясалгагч биш юм. Хэдийгээр би сувгуудаа хүчээр нээсэн ч миний хэрэгцээгүй Дантиан жинхэнэ хийг тогтоож чадахгүй хэвээр л байна. Бусадтай тулалдах үед би үнийг хэдхэн мөчөөс илүү удаан барьж чадахгүй. Энэ хангалтгүй байна. Лонгчен эмийн дээд эрхшээгчийн дурсамжуудаа шүүж үзв. Түүний дурсамжуудын бараг ихэнх нь эм найруулах тухай байлаа. Гэвч эцэст нь тэрээр тулааны урлагтай холбоотой ганцхан дурсамжийг олж авав. 9 одод ноёрхогч биеийн урлаг. Лонгченийг хамгийн их баярлуулсан зүйл нь энэхүү урлаг яг түүнд зориулагдсан мэт байв. Энэ бол хүний нуугдмал нөөц бололцоог ухан гаргах чадвартай нууц техник байлаа. Энэ нь Дантианыг бус харин 9 одыг хөгжүүлдэг байна. Тэрхүү 9 од нь бие дотор байрлах бөгөөд бүгд бүрэлдэн тогтсон цагт 9 Дантиантай тэнцвүүц болно. Тэрээр дурсамжиндаа үүнийг хараад баярлсандаа үсэрч гарах төхөв. Гэвч энэ техникийг үргэлжлүүлэн судлах үед түүн рүү хувин дүүрэн мөстэй ус цацчихсан мэт мэдрэмж төрлөө. 9 одод ноёрхогч биеийн урлагийг бясалгахын тулд тоолж баршгүй олон эмийн үрэл шаардлагатай байв. Хамгийн ихний од болох Фэмфу одыг бүрдүүлэхийн тулд түүнд бараг хязгааргүй их энерги хэрэгтэй. Хэрэв тэр зөвхөн агаар дахь энергийг шингээх замаар үүнийг хийхийг хүсвэл 100 жил ч хангалтгүй байх болно. Эхний одыг бүрдүүлэхийн тулд түүнд асар их тооны эмийн үрэл хэрэгтэй. Тэдэнгүйгээр тэр үүнийг бясалгаж чадахгүй. Түүний лун гэр бүл хоосорсон бөгөөд ийм их хэмжээний эмийн үрэл худалдаж авах ямар ч боломжгүй байлаа. Би эхлээд мөнгө олох арга бодох хэрэгтэй гэж Лонгчен өөртөө өглөв. Хувцас солисны дараа тэр өрөөнөөсөө гарав. Энэ үед хэдийнэ үд өнгөрсөн байсан ч түүний язгууртны том эдлэнд хүн цөөхөн эзгүүрсэн газар шиг харагдана. Лонгчений эцэг бол хил хамгаалагч маркиз байв. Тэрээр одоо зэрлэгүүдийн хил дээр байлаа. Лонгчен болон түүний ээж сүүлийн хэдэн жилийн турш эзэн хааны нийслэлдэх бүх хүмүүсийн доромжилсан харцанд өртөж ирсэн. Хэдийгээр язгууртны зэрэгтэйч өмнөхтэйгөө харьцуулахад тэд бүр мөсөн ядуурсан байв. Тэдний бүх эдлэнд илүү хүн ажилуулах боломжгүй тул зөвхөн 10 орчим шивгчин л цагийн ажил хийдэг байлаа. Бүх язгууртнуудын дунд тэд хамгийн хүнд байдалд байгаа гэр бүл. Харин Лонгчен өөрөө хамгийн хоосон ядуу нэгэн байсан гэж хэлж болно. Phoenix Cry эзэнт гүрэн одоо тулааны урлагийн алтан үедээ байсан. Үндсэндээ хүн бүр тулааны урлагаар хичээлдэг байв. Гэвч Лонгчений хог шаар бие бэлтрэн түүнийг тулааны урлагаар хичээллэх чадваргүй болгож хүн бүрийн тохуурхлын бай болгожээ. Лонгчений эсрэгээр түүний эцэг Лунг Кяншиао бол өөрийн үеийнхэн дундаа хамгийн хүчрхэгэн байсан бөгөөд зэрлэг овгууд харгас хэрцгийгээр довтолсон ч түүнийг хил хамгаалж байхад эзэнт гүрэн лөө хагас алхамч нэвтэрч чадахгүй байсан юм. Лунг Кяншиао бол энэ үеийн эзэнт гүрний цэргийн бурхан байсан бол Лонгчен хийн урсгалыг ч мэдэрч чаддаггүй хог шаар байв. Бар эцгээс нохой шиг хүү төржтэй гэж хүмүүс шоолохыг зогсоох боломжгүй байлаа. Тоолж баршгүй олон хүн түүнийг доромжилдог байсан ч Лонгчен тоодоггүй байв. Гэвч тэр өдөр догшин маркизийн хүү Жоо Яоян Лонгченийг эцгийнхээ хүү биш хэмээн тохуурхжээ. Лонгчений уур хилэн тэр даруй тэнгэрт тулав. Жоо Яоян түүний ээжийг илт үнэнч бус гэж доромжилсан байлаа. Лонгчений уур хилэн түүнийг ухаангүй болгож өрсөлдөгчөө тулаанд дуутахад хүргэсэн юм. Гэвч түүний өрсөлдөгч нь хий хуримтлуулах шатны 7 дугаар түвшний хүчрхэг хүн байхад тэрээр хийн урсгалыг ч мэдэрч чадахгүй жирийн хүн байлаа. Тэрээр үндсэндээ өөрийгөө доромжлуулахыг гуйсан хэрэг байв. Үр дүнд нь тэрээр ухаан алдаж өөхөх шахтлаа зодуулжээ. Түүнийг гэрт нь хүргэж өгсөн бөгөөд энэ мэдээ Лонгченийг нийслэл даяар хэсэг хугацаанд тохуурхлын бай болгосон юм. Язгууртны эдлэнгээсээ гарч Лонгчен шууд нийслэлийн 100 өвсний зах руу явв.
Энэ бол бүх төрлийн үнэт эмийн найрлага зарагддаг газар юм. Одоо түүний хийх ёстой зүйл бол эмийн ургамлын зах зээлийн байдлыг ойлгох явдал байв. Зам зуур нилээд олон хүн байсан бөгөөд тэд Лунгчэнийг танимагцаа ар нуруунд дээр нь хуруугаараа зааж байсан ч Лунгчэн үүнд аль хэдийн дассан байлаа. Гэвч нэгэн зэрэг тэрээр дотроо гашуунаар инээмсэглэв. Түүний эцэг зэрлгүүдийн хөлийг бүхэлдэн дарж бүх эзэнт гүрнийг хамгаалж байгаа агуу гавьяатай хүн. Гэвч үүнийхээ хариуд тэр юу авсан бэ? Эхнэрхүү хоёр нь нийслэлд дээрлгүүлж доромжилсан харцанд үлдэж Лунгчэнд үхтлээ зодуулсан байна. Үүнийг яаж ачийг нь хариулж байна гэж үзэх вэ? Түүний эцгийн хамгаалалтанд байгаа бүлэг хүмүүс хүүрүүн доромжлон харж байна. Энэ тэдний хариу барих ачуу. Лунгчэн алхаагаа хурдасгав. Хэдийгээр тэр ийм харцнаас айхгүй байсан ч сэтгэл нь жаахан гундуу байлаа. Гэвч энэ мөчөд түүний замыг хэсэг бүлэг хүмүүс хаав. Аяа, чи үнэхээр Лунгчэн мөн үү? Чамайг ээжигээж танихгүй болтлоо задуулсан гэж сонссон. Яаж өнөөдөр ийм цаваа гүйж явна? Лунгчэний өмнө чамин хувцастай хоёр хамгаалагч дагуулсан 16 настай залуу түүнийг шоолон зогсож байв. Энэ хүн бас язгууртан гэр бүлийн өв залгамжлагч байсан бөгөөд Ли Хао гэдэг байв. Гэвч түүний язгууртнуудын дундах байр суурь нь өндөр биш. Лунгчэнийхтэй харьцуулшгүй байлаа. Эцсийн эцэст Phoenix Cry эзэнт гүрэнд язгууртны зэрэг статус нь хоёрдугаарт хүч чадлал хамгийн чухал зүйл байв. Ли Хао замын галд зогсож байсан бөгөөд хэрв Лунгчэн явахыг хүсвэл түүний хажуугаар өнгөрөх хэрэгтэй байлаа. Хэрв өмнөх Лунгчэн байсан бол эргэж хараад буцах байсан бол өнөөдрийн Лунгчэн Ли Хао руу хараад толгой сэгсэрч санаа алдан. Сайн сургагдсан нохооч зам хаадаггүй гэж хүмүүс ярьдаг. Чи нохооноос ч дор амтан бололтой гэв. Лунгчэн, чи өмнөх удаагийн сургамжийг чинь мартсан бололтой. Хэрв чи дахиад өгтлээ задуулахыг хүсвэл тулааны талбарт тулалдцгаая гэж Ли Хао царайгаа хувирган дахин доромжлов. Тийм болохоор л чамайг нохоо гэж хэлээд байгаа юм. Жоо Яянтайгаа очиж баасаа идэж үз. Лунгчэн толгоогоос ихсрэв. Тэр ийм төрлийн хүнд цагаа өрхийг хүссэнгүй. Тэрээр өөрийнхөө ажлыг амжуулах хэрэгтэй байсан тул түүнийг тойрон алхаж эхлэв. Лунгчэн, чи өглөө ирж байна уу? Ли Хао уурлахгүй байж чадсангүй. Тэрээр үргэлж хулчгар байдаг Лунгчэнийг өөрийг нь тоосон шинжгүй ийм тууштай авирлна гэж бодоогүй юм. Тэрээр Лунгчэний замыг хаахаар гараа сонгов. Лунгчэн хөмсгөө баг зэрэг зангидсан ч илүү зүйл хэлэх гэтэл нэгэн хүн ирж Ли Хаог харав. Ли Хао, чи л өөрөө өглөө ирж байна. Миний ахыг занл хийлж зүрхэлдэг чи юу хин юм бэ? Ирсэн хүн бол маш өндөр 18 настай залуу байв. Түүний өндөр нь 7 фут буюу 213 см орчим бөгөөд тэдний хин хинээс нь нэг толгой илүү өндөр байлаа. Тэр маш сүрдмээр харагдана. Шифэн, энэ чиний хэрэг биш. Үүнд оролцохгүй байсан дээр шүү. Ли Хао Шифэнийг хараад хүч мутаач гэлээ хүчтэй харагдахыг хичээв. Шифэн бас язгууртны өв залгамжлагч бөгөөд түүнтэй адил зэрэгтэй байсан ч Шифэн хийх хөрөмтлүүлэх шатны 8 дугаар түвшинд хүрсэн хүчирхэг хүн байсан бол Ли Хао дөнгөж 3 дугаар түвшинд байлаа. Үүнээс гадна Шифэн төрөлхийн хүч чадалтай байсан бөгөөд энэ нь түүнтэй адил зэрэгтлийн хүмүүсээс цөөхөн нь түүнтэй дүүцхүүс байсан гэсэн үг юм. Тиймээс Ли Хао Шифэнийг тулаанд дуудах зориг байсангүй. Ах Лунгчэн, тэр новш Жоо Яоян чамайг зодсон гэж сонссон. Би чиний уур хилэн гаргахад туслах уу? Шифэн Лунгчэн руу харахад царайн зэвүүдсэн байдалтай болов. Лунгчэн өмнөө байгаа энэ авраг залуу руу харахад зүрхэнд нь баг зэрэг дулаахан мэдрэмж төрөв. Шифэн бол түүнийг нийслэлд өөрийнхөө ах гэж үздэг цорын ганц хүн байв. Хэрэггүй дээ. Миний өшөө авалт бол миний өөрөө хариулах зүйл. Зүгээр л битгий санаа зов. Лунгчэн Шифэний мөрөн дээр алгадан бүдэгхэн инэв. Шифэн Лунгчэний хэлхийг сонсоод түүнийг нэр төрөө бодож байгаа байх гэж бодоод энэ асуудлыг дахин хөндсөнгүй. Явцгаая, хамт жаахан салхилъя гэж Лунгчэн инээмсэглэн хэлээд Шифэнийг дагуулan алхав. Ли Хао тэр хоёр өөрийг нь зүгээр л хоосон агаар мэт үзэж байгааг хараад уурандаа харааж эхлэв. Лунгчэн, чи мөн новш хэрэг чамд зориг байгаа бол надтай тулалдаач. Тэд хитгэн алхам алхаж байтал Ли Хао үнийг хэлэхэд тэд зогсов. Лунгчэний нүдний гүнээс хүчтэй алах хүсэл цацарч тэрээр толгойгоо аажмаар эргүүлв. Чи надтай тулдахыг хүсэж байна уу? Лунгчэний хоолой туйлын хүйтэн байв. Түүний хэлсэн үг бүр хүний ясыг чичрүүлэн мөсний хилтерхий мэт байлаа. Ли Хао өөрийн ирэхгүй чичрэв. Ямар нэгэн шалтгаанаар тэрээр өнөөдрийн Лунгчэнийг арай өөр байгааг мэдэрсэн ч амнаас нь том үг аль хэдийн гарсан тул хэрэг тэр хулчгар зан гаргавал нийслэл даяар инээдэн болох байлаа. Түүнээс гадна тэрээр Лунгчэнийг ахин дахин дээрлэж сурсан тул тэрхүү туршлагадаа найдан зүрхэнд нь төрөх айдас хүйцийг үл тамсарлав. Тийм, чи тулааны хүлээн зөвшөөрч зүрхэлэх үү?
гэж Ли Хао чанга дугаар тохуурхав. Асуудалгүй. Гэхдээ бид бооцоогоо нэмхийг хүсэж байна гэж Лунгчэн хэсэг ботсны эцэст хэлв. Бооцоо нэмхээ? Та найлын лун гэр бүл бараг хоолоож олж идэж чадахгүй байгаа. Чи бооцоонд юу гаргах юм бэ? Чи гэр бүлийнхээ эдлэнг ашиглаж болно. Эсвэл чи миний боол болох юм уу? гэж Ли Хао хүйтнээр тохуурхав. Гэвч түүний анзаараагүй зүйл бол Лунгчэний амны болонд ямар нэгэн далд санаа агуулсан зэвүүн инээмсэглэл тодорсон байлаа. Ши аха, та надад тулааны сэлмээ зээлж болох уу гэж Лунгчэн асуув. Ав. Шифэн үнээс салхтаа баг зэрэг харамссан ч сэлмээ сунгав. Лунгчэн толгой дохин энэ ачийг сэтгэлдээ чимээгүйхэн тэмдэглэж авлаа. Ли Хаороо хандан тэрээр энэ сэлэм дээд зэргийн чанартай бичгэлээ 8,000 алтан зоосны үнэтэй. Өнөөдөртөө би үүнийг 5,000 алтан зоосоор тооцъё. Хэрэв чи ялвал сэлмийг авч болно. Харин ялагдвал чи надад 5,000 алтан зоос өгөх ёстой. Ямар байна? Гэв. Ли Хаогийн зүрх төгшүүртэйгээр цохлов. Шифэний сэлэм дээд зэргийн гангаар хийгдсэн бөгөөд мастер дархан уралсан байв. Энэ нь гарцаагүй дор хаяж 8,000 алтан зоосны үнэтэй байсан юм. Өнөөдөр энэ тэнэг Лунгчэн ийм зүйлийг бооцоонд ашиглахаар шийджээ. Ли Хао дотроо аль хэдийн баяртайгаар инээж эхлэв. Тэрээр дахин тохуурхаж, "Мэдхгүй юм да. Хэрэв хэн нэгэн ялагдвал бооцооноосоо буцахгүй биз?" "Санаа зовлтгүй. Би Шифэн үүнийг батлан даана." Шифэн хүүтнэр инээмсэглэв. За тэгвэл тулааны талбарт очиж гэрээнд гарын үсэг зурцгаая. Хэрэв өнөөдөр би чиний шүдийг цохоод унгаж чадахгүй бол цаашид Ли Хао гэдэг нэрээ болий. Ли Хао сэтгэл нь маш их хөдөлсөн байдалтай зоригтойгоор ярив. Лунгчэний царайд 50 хэвээр байсан ч нүдэнд нь харанхуй сүүдэр үзэгдэв. Ли Хао бол Жао Яояны нохтын нэг байсан тул Лунгчэн түүнд хизээч анхаарал хандуулж байгаагүй. Гэвч одоо тэд үргэлж түүний эсрэг хувилдаж байна. Ямар төрлийн нууц хувилдаан байдаг байна. Гисэн хэдий ч ямар хувилдаан байсан үнэн хизээ нэгэн цагт ил болох болно. Лунгчэн шууд нийслэлийн гаднах тулааны талбар руу алхав. 3 дугаар бүлэг. Хурц талаа харуулсан нь. Phoenix Cry эзэнт гүрэнд тулааны зан заншил маш их дэлгэрсэн байдаг тул элдв маргаан гарахаас зайлсхийх аргагүй юм. Тиймээс нийслэлийн гадна хүмүүс хувийн зөрчилдөөнийг шийдвэрлэх боломжтой үхэл амьдралын тавцанг барьсан байдаг. Хэрэв хоёр тал зөвшөөрч тулааны гэрээнд гарын үсэг зурсан бол тавцан дээр гарсны дараа өрсөлдөгчөө алсан ч эзэнт гүрний хуулиар ямар ч шийтгэл хүлээхгүй. Ихэнх өдрүүдэд энэ газар хөл хөдөлгөөн ихтэй байдаг бөгөөд өнөөдөр ч ялгаагүй байв. Гисэн хэдий ч хэд хэдэн тулаан дууссаны дараа хоёр залуу тайзан дээр гарч ирсэн нь олныг шуугилв. "Эн чинь Лунгчэн биш үү? Тэр энд юу хийж аван бэ?" "Тийм байна. Өчигдөр л өөхөх шахтлаа зодуулсан биз дээ. Өнөөдөр энд байгаа нь хачирхалтай юм." Тэр амьдрахаасаа нэгэнт өнгөрөөд хин нэгнээр өөрийгөө өгтлээ зодуулахар шийдсэн байх. Түүний эцэг Лунг Тяншаог хил хамгаалагч маркиз, энэ үеийн цэргийн бурхан гэж нэрлэгдэгч, түүнд цэргийн бурхан гэх цолыг дайн дажны хүлд нэрвэгдсэн ядуу ард иргэд л өгсөн юм. Харин нийслэл хотод амьдардаг баян чинээлэг хүмүүс амар амгалан цэцэглэн хөгжиж байсан тул эгэл жирийн гэр бүлээс гаралтай Лунг Тяншаог өөрсдийнхөө хэмжээнд үнэлдэггүй байв. Тиймээс нийслэл даяар Лунгчэнийг хүндэлдэг хүн тун цөөн байлаа. "Лунгчэн, чи муу хог шаар яах гэж буцаж ирвэ? Чи зүгээр л дэмий саад болоод байгаа юм шүү. Хин чиний тулааныг харахыг хүсдэм. Хурдан зайл." "Тимээ, хэрвээ чи амиа хорлохыг хүсэж байгаа бол хөнгүү газар оч. Ийм хог шаарыг хинч харахыг хүсэхгүй байна. Бидний цагийг үрхээ боль." Хэдэн хормын дотор хэдэн зуун хүн цугларсан үзэгчид бүгд чангаар харааж эхлэв. Тэдний хинэнч Лунгчэнийг үзэн ядаж байгаагаа нуусангүй. Гэвч холгүйхэн нэгэн үл анзаарагдан болонд нүүрэндээ гэвлүүр зүүсэн хоёр бүсгүй түүнийг анхааралтай ажиглан зогсож байв. "Игчээ, тэр хүн чиний сүд залуу юм уу? Яагаад ийм сул дорой харагдаад байна вэ? Биеийнх нь эргэн тойронд ямар ч энергийн хэлбэлцэл алга" гэж нэгэн бүсгүй урам нь хугарсан шинжтэй хэлв. "Хэрвээ аав тийм амиа хичээсэн байгаагүй бол намайг төрхөөс ч өмнө энэ гэрлэлтийг төлөвлөхгүй байсан юм. Үнэхээр дургүй хүрмээр юм" гэж нөгөө бүсгүй хариулв. Тулааны талбар дээр Лунгчэн өөрийг нь тандаж буй хоёр бүсгүйг анзаараагүй бөгөөд олныг доромжлуулж ямар нэгэн хариу үзүүлсэнгүй. Тэрээр зөвхөн Ли Хаороо хүйтэн харцаар харав. Ли Хао олны шууганыг зааж тохуурхан, "Харж гин үү? Чи бол хинт чирэггүй хогшаар. Хэрэв чи ухаантай бол зүгээр л толгоогоороо хан мөргөөд өвчгсөн дээр" гэв. Лунгчэн юу ч хэлэлгүй түүн рүү дуугүй ширцээр л байв. Дон хонхны дуу цуурайтаж тулаан ихэлснийг зарлав. Энэ хонх дуугарах үед үхэл амьдрал нарийн зураасаар зааглагддаг билээ. Хонхны дуунаас болж шуугилдаж байсан олон түмэн чимээгүй болов.
Эцсийн эцэст энэ бол үхэл амьдралын тулаан. Хэний амь хизээ дуусахыг хэн мэдэх билээ? Игчээ, чиний энэ сүд залууд ямар ч бяцлаглалын суурь байхгүй юм шиг байна. Харин өрсөлдөгч нь хий хоримтлуулах шатны 3 дугаар түвшинд байна. Чи санаа зовхгүй байна уу? Гэж бүсгүй асуув. Би санаа зовоод яах юм? Тэр өгсөн ч хамаагүй. Надад ямар ч хамаагүй гэж нөгөө бүсгүй хүйтнэр хэлв. Хэдийгээр тэр ингэж хэлсэн ч гартаа нэгэн хачирхалтай эртний торгон тор гаргаж ирсэн байлаа. Хамаагүй гэж битгий хэлдээ. Чи аль хэдийн зэвсгийг гаргаад ирчихсэн байна штэ. Чи түүнд санаа зовж байгаа ойлтой. Тэгээд ч түүний бяцлаглалын авьяас хог шаар байж болох ч царайн тийм ч муугүй юм байна. Хэрвээ чи түүний хүсэхгүй байгаа бол зүгээр л надад өгчих гэж нөгөө бүсгүй инээд алтан тоглоом шаглоом болгов. Хүнийг яаж зүгээр л хүнд өгч болдгийм? Хэрвээ чи түүнд дуртай бол намайг энэ гэрлэлтийн гэрээнээс татгалцахыг хүлээж болно. Түүний дараа чи хүснээ хийгээрэй гэж нөгөө бүсгүй ууртаа хариулав. Тулааны талбар дээр Лунгчэн эхнээсээ дуустал ус мэд тайван байв. Өчигдрийн уурандаа шүдээ хавирч байсан түүнтэй харьцуулахад дээрээр огт өөр хүн болсон мэт байлаа. Лунгчэн үхэлчин ойртохоор гинэт тайван болчихж байгаа юм уу? Санаа зовлтгүй. Чиний тавьсан бооцооноос болоод би чамайг өнөөдөр үхтэлчин зодохгүй. Ли Хао туйлын их зантай өөртөө итгэлтэй байв. Чи үнэхээр их дэмий ярих юм. Хурдан ирж тулалд надад хийх ажил их байна гэж Лунгчэн баг зэрэг төвчээргүй хариулав. Үзэгчид маш чимээгүй байсан тул Лунгчэний үг хүн бүрийн чихэнд хүрч хормын дотор тулааныг үзэж байсан хүмүүс доромжлон инээлдэв. Ли Хао чи юугаа хүлээгээд байгаа юм бэ? Хурдан энэ жоохон хүүг үхтлэн зод. Тэр үнэхээр биднийг өмнөөс мань ичээж байна. Тэнд байсан хүмүүсийн зарим нь Ли Хаог таньдаг байсан тул түүн рүү ийн хашгирч байв. Ли Хаогийн нүүрэнд хүйтэн инээмсэглэл тодорч тэрээр дахин эргэлцсэнгүй. Түүний хий хоримтлуулах шатны 3 дугаар түвшний хүч бүрэн тесрэв. Тэрээр тулааны талбар дээр хөлөөрөө хүчтэй жийж Лунгчэн рүү шууд дайран нударч цохив. Ли Хао довтолж эхлэхэд доор байсан олон түмэн баярлан хашгирав. Ли Хаогийн одоогийн байдал маш цовоо сүрлэг харагдаж байлаа. Сайхан довтлогой байна. Энэ чинь салхит хаш модны нудраг байна. Зарим хүмүүс энэ мэхний нэрийг таньж баяр хүргэв. Гэвч хол байгаа 2 бүсгүйн царай зэвүүцэл тохуурхлаар дүүрэн байв. Лунгчэн мөн адил басамжлан инээв. Иймэрхүү алдаагаар дүүрэн тэнийг мэхийг дайсандаа ашиглаж болно гэж үү? Нудраг түүн рүү чиглэн ирж хүчтэй салхи эсгэрч байсан ч Лунгчэн үүнийг огт анзаараагүй мэт нэг ч алхам хөдөлсөнгүй. Энэ хог шаар яаж болохыг ч мэдэхгүй байна гэж тайзны доорх хүмүүс шоолов. Гэвч тэрхүү тохуурхтыг хашгирч дуусахтай зэрэгцэн Ли Хаогийн нудраг Лунгчэний нүрнээс ердөө ганц инчийн зайд зогсов. Шоолж байсан олон түмэн гинэт таг чимээгүй болов. Тэд Лунгчэний нэг хөл Ли Хаогийн 2 хөлний завсар хүчтэй өшгөлж байгааг анзаарчээ. Саяхан баяр баясгалантай дэгжин харагдаж байсан Ли Хаогийн царай хөх өнгөтэй болов. Лунгчэний өшөглөлт түүнд туйлын хүчтэй өвдөлт өгсөн нь тодорхой бөгөөд нүүрнийх нь хөдөлгөөнд татвалзаж хөдлөх чадваргүй болгов. Тэрээр өвдөлтөөсөө болоод хөдөлж чадахгүй байсан ч Лунгчэн хөдөлж чадна. Энэхүү богинохон зогсолтын хооронд Лунгчэн Ли Хаогийн үснээс шүүрэн авч хүчтэй татах зураа өвдөглөн цохив. Лунгчэн өөрийн үйлдэлээ туйлын хурдан бөгөөд далаацтай гүйцэтгэж богинохон хугацаанд түүний хүчтэй хэмнэлтэй хөдөлгөөнүүд хүмүүст маш хүчтэй сэтгэгдэл төрүүлв. Ли Хаогийн биеэс яс хугарах таагүй чимээ гарч байлаа. Түүний хамар аль хэдийн цөмөрч нүүрэнд бүхэлдээ цуснд будагдаж өөрөө ухаан алдсан байв. Хэсэг хугацаанд олны дундаас нэг ч дуу гарсангүй. Хий хоримтлуулах шатны 3 дугаар түвшний хүчирхэг хүнийг ямар ч бяцлаглалын суурьгүй хог шаар ийм хурдан хугацаанд зодно гэж хинж төсөөлөөгүй юм. Тэгээд ч тэр үнийг маш цэвэрхэн бөгөөд үр дүнтэй хийсэн. Ийм үр дүн нь түүнийг шоолж байсан олон түмний нүүрлүү хүчтэй алгацсантай адил байлаа. Алс холоос харж байсан 2 бүсгүй хүртэл маш их цочирдсан байв. Ли Хао тэдний хувьд юу ч биш бөгөөд гараа нэг далайхад л амархан алж чадна. Гэвч Лунгчэн тэдэнтэй адилгүй байв. Лунгчэн эхнээсээ дуустал ямар ч сүнслэг энерги ашиглаагүй бөгөөд Ли Хаог ялахын тулд зөвхөн жирийн хүний чадварт бүрэн найдсан байв. Лунгчэн яллаа. Тулааны талбар болон түүний бүртгэлийг хариуцдаг нэгэн өндөр настай эрэгтэй хоолой сонсогдов. Лунгчэний цээж хит хитэн удаа хүчтэй оволцож тэрээр асар их хүчээр доторх алах хүслээ дарж чадав. Одоо хүн алах цаг биш байлаа. Тэр маш удаан хугацаанд дарамтанд байсан бөгөөд одоо тесэрч гарсан тул үүнийг буцааж татахад хэцүү байв. Гэвч гаднах ертөнцийн нүдээр Лунгчэний үйлдэл нь хүч тамиран дуусаад амьсгаадаж байгаа мэт харагдаж байв.
Лунгчэн тайзнаас буж өндөр настай хүн рүү очиж бооцоонд тавьсан сэлэн болон 5,000 алтан зоос бүхий болор картыг хүлээн авлаа. Талбайн дүрмд зааснаар тэд тулааны өмнө бооцоогоо шүүгчид хүлээлгэж өгөх ёстой. Энэ нь шударга байдлыг харуулахаас гадна тулааны үеэр хэн нэгэн бооцооноосоо буцах магадлалыг бууруулдаг. Сэлмийг хүлээн авсны дараа Лунгчэн шууд Шифэнд буцааж өгөв. Болор картыг өөртлөгтөө тэрээр өөрийн ирэхгүй сэтгэл нь хөдлөв. 5,000 алтан зоос тийм ч их биш байсан ч энэ нь түүний гэр бүлд тулгарсан хүнд байдлыг бага зэрэг шийдвэрлэхэд туслана. Тэд эзэнт гүрнээс тэтгэмж аваагүй маш удаж байгаа бөгөөд өнөөдөр Лун гэр бүл олигтой хоолж идэж чадахгүй хэмжээнд хүрээд байсан юм. Тоолж баршгүй олон хүний гайхширсан харцан дор тэр хоёр яаралгүйхэн явв. Хоёр бүсгүй Лунгчэнийг явахыг харж байгаад удалгүй мөн алга болов. Лунгчэн Ли Хаог зодсон тухай мэдээ нийслэл даяар хурдтай тархаж богинохон хугацаанд эзэнт гүрний нийслэл бүхэлдээ үнийг олж мэдэв. Энэ мэдээ тоолж баршгүй олон хүний гайхшруулав. Тулааны урлагаар хичээллэж чаддаггүй хог шаар яаж ийм хэцүү нэгэн болж хувирваа. Гэвч маш олон хүн өөрийн нүдээр харсан мөн Ли Хаог эдлэнд нь өргүүлж хөргүүлсэн гэх мэдээг сонссон ч нийлээд хэдэн хүн үүнийг бүрэн хүлээн зөвшөөрч чадахгүй хэвээр байлаа. Лунгчэн олсон мөнгөө Шифэнтэй хуваалцахыг хүссэн боловч Шифэн огт зөвшөөрсөнгүй. Эцсийн эцэст тэрээр хийх ажилтай гэсэн шалтак хурдхан хилээд яаран явж Лунгчэнээс яаж гинэт ийм хүчтэй болсныг нь ч асуусангүй. Энэ ачийг сэтгэлдээ тэмдэглэн үлдээж Лунгчэн шууд 100 өвсний зах руу явв. Зах руу ормогт Лунгчэн эмийн найрлагынхаа жагсаалтыг гаргаж өгөхийг хүсв. Түүн дээр янз бүрийн эмийн найрлагын нэр, үн маш тодорхой бичигдсэн байв. Лунгчэн Фэмфү үрлийг найруулахад шаардлагатай эмийн найрлагын ихэнхийг олж харав. Азар Фэмфү үрлд орох найрлагууд тийм ч ховор биш байлаа. Гэвч үнийг нь хараад Лунгчэний зүрхнээс цус тусах шиг болов. Түүнд байгаа алтан зоос нь эмийн найрлагаас ердөө 3 багцыг худалдаж авахт л хүрэлцгүйц байв. Гэхдээ тэр бүх мөнгөө эдгээр найрлагад зарцуулж болохгүй байлаа. Учир нь түүнд эм найруулах зуух болон бусад нөөц найрлагуудыг худалдаж авах шаардлагатай байв. Түүнд байгаа хитгэн алтан зоос нь шатаж буй тэрэг рүү аяг ус цацхтай адил байлаа. Гисэн хэдий ч худалдаж авч чадахгүй байх аргагүй тул Лунгчэн шүдээ 100, 1200 алтан зоосоор хамгийн муу чанарын хүрэл зуух худалдаж авав. Тэрээр мөн Фэмфү үрлд орох 1 багц найрлага, мөн асар их хэмжээний энерги сэргээх нунтагны найрлагуудыг худалдаж авав. Лунгчэнийг 100 өвсний захыг орхиж явах үед түүний болор карт дээр ердөө 500 алтан зоос үлдсэн байлаа. Гэртээ харимгцаа Лунгчэн шууд өөрийн өрөө рүүгээ явв. Хаалгаа сайтар түгжиж Баоэрт хэнийг ч бүү оруул саад болохгүй байхыг тушаав. Ээж нь түүнийг дахин тулаанд орсон гэх мэдээг дуулна гэдгийг тэр мэдэж байлаа. Ээжигээ санаа зовхоос айж тэрээр Баоэрт ээжийг нь оруулахгүй байхыг зориуд хэлсэн юм. Ямар ч байсан түүнд юу ч тохиолдоогүй тул ээж нь тийм ч их санаа зовох хэрэггүй байв. Яг одоо тэрээр секунд, минут бүрийг ашиглан хүч чадлаа хурдан нэмэгдүүлэх ёстой байв. Одоогийн Лун гэр бүлийн нөхцөл байдал харагдаж байгаа шигээ энгийн биш гэдгийг тэрээр мэдэж байсан бөгөөд удахгүй болох хямралыг мэдэрч байлаа. Лунгчэний бие дэх сүнслэг энерги хөдөлж эхэлж, гар дээр нь галын дүл гарч ирэв. Энэ бол эм найруулагчийн эмийн дүл байлаа. Гэвч Лунгчэн энэ галыг хараад инээхүү уйлах уу гэдгээ мэдсэнгүй. Энэ дүл дэндүү сул байв. Эмийн дүл нь эм найруулагчийн сүнсний энергиэс бүрддэг бөгөөд тусгай аргуудын тусламжтайгаар сүнсний энергийн дүл болж хувирдаг. Гэсэн хэдий ч Лунгчэний одоогийн эмийн дүлний температур бусад жирийн дүлнүүдтэй харьцуулахад маш бага байв. Үүнээс гадна Лунгчэн өөрийг нь дэмжих дантиангүйгээр эмийн дүлийг 15 минутаас илүү хугацаанд барьж чадахгүй гэдгээ олж мэдэв. Энэ нь эм найруулахад хангалтгүй хугацаа байлаа. Лунгчэн гашуунаар инээмсэглэв. Гэвч Азар түүнд нөөц төлөвлөгөө байсан бөгөөд энэ нь эхлээд энерги сэргээх нунтгийг найруулах явдал байв. Эмийн найрлагуудыг зууханд хийж нэг нэгээр нь боловсруулж эхлэв. Энэ удаад тэрээр эмийн дүлийг ашигласангүй, харин модоор асаасан ердийн галыг ашиглав. Бүх эмийн найрлагуудыг боловсруулж дуусаад тэрээр тэдгээрийг нэг ваар усанд хийж энерги сэргээх шингэн болгон найруулав. Хэсэг хугацаанд амарсны дараа Лунгчэн гүнзгий амьсгаа авч Фэмфү үрлийг албан ёсоор найруулж эхлэхэд бэлтгэв.